Лесли байгаа. Тоглоогүй маш удаан хугацааны дараа тоглож байгаа учраас соло squad буюу 4 эсрэг 1 тоглолтуудыг хийнэ. Ингээд шууд тоглолтод орчих. За, энэ бичлэг бол reaction-гүйгээр өөхөх тоглолт аа тэгч. Үхэж мөхчөөд ингээд амар уурлаад байхгүй юу? Арай арай тэгч. За, онгоцны нислэг Приморскоос Мелитополь чиглэлтэй онгоц нисэж байгаа учраас Сосновка руу буцгаая. Оо, нөгөө Монгол нь хүчлээ. Зүг зэлгүй. Монгол юм байна. Би ч бас тоглоогүй амар удсан чинь нэг буудаа тал дээр жоохон юу болцсон бэлээ. Төсөөрцөн бэлээ. Ийш нэг манай хоёр хүн нэгнээ босгоол яваад байх юм байна. Яа, чи би накарцсан. За, ингээд үхт юм хийжээ. Аа. Одоо яг яах вэ? Гэхдээ сая сугаас олж өгөөгүй шүү дээ. Зүгээр л азгүй байлаа. Аа. Ганцаараа байгаагаа мэдрээд буух ластай байж л дээ. Миний алдаа байлаа. Би ихтэй ер нь яг нэг юм тоглоомны контентэнд ороогүй удсан чинь юу ачжээ. Их амар ярихаа больчихжээ. Би бол ингээд тоглож байхдаа юм яриад тоглоод байдаг гэсэн байхгүй. Тэгсэн чинь одоо жоохон том болоод дуугүй болсон байна ч гэх. За, Розак бууж үзье да. Тэгэхдээ манай хоёр хүн монгол юм биш. Тэгсэн энэ дөрөв номер намайг тагцсан надад цуг үсрээд чих шиг би ганцаараа явмаар байна хөө. Би үхсэн болохоор эмармаар байна. За, сургууль дээр хүмүүс болсон байна. Би яг нэг хүн үзнэ гэж бодоод тоглосон чинь яаж яхад амар юу яагаад тах юм аа. Амар бие бариад тах юм аа. Хуучны Лесли биш болсон байх юу ч. Одоо ингээл гүйж байхад дээвэр дээрээсээ харчвал тус тус. Манай хүн дээр хүмүүс ирсэн юм уу? Би бол сая хүндээ туслах сэтгэлээр ирсэн боловч хүмүүсийг нь алаад дуусгасан юм шиг байна. Аа, цаанаас нь дахиад өөр хүн гараад ирдэг юмс. Яа, за амьдрахгүй нэ. Энийг нь би сонсдоггүй ч ах шиг. Аа, яах вэ? Заавал chicken гэх хэвээр юу? Үгүй тах юм шүү дээ. Аа, нэг chicken гэх юм бол өгсөн тоглолоо гэдэг нь гасаа ичихгүй ч шиг. Үхээгүй. Today Монголд өөхөх газар байх штэ. Тэг чинь яа. Унтсан уу? Өөр хүнтэй.. Зогсон байхгүй. Зугтаарай. Аллаа. Хэцүү шүү. Нэг хучаа мучаа байна. Юу вэ? Ер нь юм уу? Хэдэн ч хүн байж магадгүй учраас бас хэтэрхий шахаж болохгүй. Йой, аллаа аллаа. Тайван шүү найзуудаа, тайван үз шүү. Гэж. Хар сайгүй хүн байна да. Ганц boost олдох юм бол би бол тусаа өгчмөр л байна. Байрлал шиг. Одоо дахиад нэг хүн байгаа. Тэгэхээр тэр хүн яг хаана байгааг нь бол мэдэхгүй, түрүүн манай хүнийг алчаа, тэгээд хаашаа ч юм бөмбөд явцсан. Ерөнхийдөө бол team solo тоглогч нар хамгийн аюултай ч гэх шиг. Хаана ч байж болно. Гэл байж исэн чинь цаанаас апартмент дээр нь буусан хүмүүс шахаад ороод ирвэл тус тус. Тэгэл дай. За, найз бол тэр захын контейнер хавьцаа явж байгаа шиг байна. Тэр хооронд нь би нүгээр дуран хайгаад хоёртой хэлмэт хайгаад, за тэгээ олдохгүй бол хаяа авцсан тач яах вэ? Хөөе, багийн унц. Юу. За, зугтгүй юм. За, гэхдээ би George Flash амьд үлдэж чадлаа ч. Чи хоёртой хэлмэт байна. Хэлмэтийг авчий дөө. Тэтгэжэл явдаг бах та. Чи гурав гэсэн шүү дээ. Энийг авчий л та. Би chicken гэж хичээнэ. Нуугдж байгаа ч хамаагүй chicken гийг батна. Хүмүүс харангуутаа шууд хэвтэж мэвтэд. Би энэ машиныг нэг унаж үзсэн, жоохон сонин машин байлээ. Би одоо яг ганц явахаас яагаад байна аа гэх шиг. Хүмүүс тэгээ хамт явмаар байна гэж. Урд нэг багтай хүн явж байна. Байшинд орсон юм. Амьсгаа. Оо, ард маш ирсэн. Би аймар эгондоо найдаад шууд шахаж ормооргүй байна ч гэх. Тэгснэ 37 сумтай. Би ер нь ямар ядуу амьдраад байгаа юм бэ? Энэ одоо тас оруулж ирээд тавьсан ч шиг. Би явж boost мөст олж уугаад цусаа дүүргэлээ. Тэгэхгүй бол ер нь л ядуу шүү. Би бол тэгээд хүн алаад л байгаад тах шиг байсан чинь ядуу л байгаад тах юм. Оо. Энд чи хүмүүс байлдаж байна. Би бол очиж хажуунаас нь лээ олмоор л байна л даа. Хөө юу вэ? Яа. Нэг соло хүний ар дахиад нэг соло хүн байж байдаг. За, chicken гэхгүй мэн үү бэли бэли. Бэли 8 орчлоо. Гэхдээ яг ингээд эхний тоглолт дээр чик хийдэггүй ч гэсэн тэгээ дараагийн контентуудаар бол угаасаа гоё тоглолтууд гарч ирнэ. Тэгээд энэ удаагийн бичлэгийг нүргээ дуусгах. Би уйлмаар би явж ямар зан жилийн юм уу? Уйлж байна би.